энэ ч олоо мэрэгчлийн хүмүүс ч гэсэн эдийн засгийн шинжээчдийн зүгээс ч олон нийтийн хэвлэл мэдээллийн зүгээс ч бас энд хэлж байна. Сая бид нар бол жишээлбэл зээлийн хүүг бууруулах, эргэн төлөлт нөхцөлийг одоо сулруулах, эргэн төлөлтийг эргэж харах энэ асуудал бол дэлхийн бүх улс орнуудын хувьд өнөөдөр мөнгөний бодлоготой байрч байгаа онц арга хэмжээ байгаа. Өөрөөр хэлбэл цар тахлын үед юуг илүү анхаарах вэ гэвэл хувийн хэрэглээ иргэдийнхээ орлогыг баталгаатай хадгалах, орлогыг нэмэгдүүлэх, ажлын байрыг хадгалах чиглэл бүх улс орнуудын төсөв мөнгөний бодлого чиглэж байгаа. Бид ч гэсэн цар тахлын үед энэ чиглэл рүү илүү их анхаарч төсөв мөнгөний бодлогыг бол гаргаж байгаа л та. Тийм учраас бид нар одоо энэ дээр зээл 11%-аар мөнгөний нийлүүлэлт 18%-аар өсөх тооцоо гарсан гэж байна. Тэгвэл зээлийн энэ өсөж байгаа 11%-ийг харин бичил жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд шилжүүл одоо чиглүүлэх ингээдтэй нөхцөлийг нь сайжруулах хэрэгтэй байна. Яг тэгвэл тэр жижиг бичил дунд бизнес эрхлэгчд маань зээл авъя гэхээр нөхцөл шаардлагыг хангаж чаддаггүй. Тийм учраас зээл авч чаддгүй. Гэтэл банк одоо өнөөдөр зээл 11% өсөх тухай бид нар энд мөнгөний бодлогынхаа тооцоон дээр ярьж сууж байна. Тэгэхээр өнөөдөр бидэрт ирж байгаа хүсэлт эрэгддэгээ уулзж байгаа хамгийн их хүсэж байгаа зүйл өөрөө бичил жижиг дунд үйлдвэрлэл. Өмнө жишээлбэл Хас банк бичил бизнесийг дэмжих маш сайн төсөл хэрэгжүүлээд жинхэнэ өрхийн бичил бизнес эрхлэгчэд ойдл нөгөө гутал гээл гой гой бүтээгдэхүүнүүд гараад тэр маань өөрөө борлогодоод явцдаг байсан. Тэгэхээр бид нарыг одоо энэ цар тахлын үеийн мөнгөний бодлогоч төсвийн бодлогоч юу юм гэхээр энэ ажлын байраа хадгалж байгаа иргэдийг орлоготой байлгаж байгаа салбараа ил төлхөө дэмжих а ингээдтэй гаргаж байгаа бүтээгдэхүүнийг борлуулах зах зээл дээр нь бас илүү анхаарах асуудал өөрөө маш их чухал байгаа. Тэмч учраас ажлын хэсгээр ярьж байгаад энэ удаад бид нар энэ мөнгөний бодлогын юм дээр төсөв мөнгөний бодлогоор одоо хэрэгжүүлэх уялдаа холбоогийн хангах тухай заалтыг нэг удаа бас нэлээд жоохон наривчлаж зааж өгсөн байгаа. Өмнө нь бол ихэвчлэн импортыг орлох, экспортод чиглэсэн бүтээгдэхүүн гаргахад анхаарах гэсэн нэг ерөнхий томьёолол оруулдаг байсан мал энэ удаад бид нар бас төсөв мөнгөний бодлогыг уялдаа холбоог илүү их сайжруулъя гэдгээр бага ч гэсэн наривчлсан юм заалт оруулж өгсөн. Тэгэхээр энэ дээр одоо яах юм гэхээр төсөв хилцэж байгаа энэ засгийн газар маань эн цар тахлын үед аль салбар илүү их хилмигдэлт өртөөд байна вэ гэхээр уул уурхай байна, соёлын салбар байна, хөдөө аж ахуй, үйлчилгээний салбарууд илүү их өртөж байна. За аялжуулчлалын салбар бүр нойл зогсолтод орчоод байна гэж байна. Тэгвэл бид нар энэ үед аль салбарын өсөлтөөр нөгөө салбараа дэмжих үү гэдэг тэр судалгаа стратеги төлөвлөгөөгөө маш сайн гаргаж агаад тэгээд тэмдэглэгөө чиглэсэн нөгөө мөнгөний бодлого оруулах нь өөрөө их чухал байгаа. Тэр өнөр алтуу гишүүний яриад байгаа мөнгөний урсгал цусны эргэлтийг эн цаарад байгааг яаж нэмэгдүүлэх үү гэдэг чинь өөр өнөөдөр эрэгд өөрө орлоготой байж ажил тэр жижиг дунд бичил бизнес эрхлэгчтэй хүмүүс үйлдвэрлэлээ явуулах эргэлтийн хөнгөтэй байж аж тэр үйлдвэрсэн хөрөнгө нь эргээд борлогдох зах зээлтэй байж ажил бид энэ авч байгаа мөнгөний бодлого төсвийн бодлогоо хэрэгжүүлж чадна. Тэгэхээр энэ дээр илүү их анхаарч ажиллаарай гэдгийг би Монгол банкныхын сангийн яам засгийн газарт илүү захиа гэж бодож байгаа. Бид ч өөрөө бас энэ дээр илүү их хяналт тавьж ажиллах болно гэдгийг хэлье гэж бодож байна. Тэгэхээр тэр ипотекийн зээлийн хэрэгжилтээр санхүүжилт дээр яг эцэндээ очих тал дээр маш сайн анхаараараа. Одоо 6% хэрэгжээд эхэлсэн хэрнээ бас яг хөсөж байгаа. Нөгөө гэр хорооллын шинээр орон сууцнд орох гэсэн хүмүүстэй очих тал дээр бас нилээд асуудалтай байна. Нилээд төвөг учруулж байгаа банкн дээр гэсэн гомдол байгаа учраас Монгол банк зээлийн ипотекийн 6%-ийнхаа хүүгийн хэрэгжилт эцэндээ очиж хөрсөн дээрээ бууж үр дүнгээ өгөх тал дээр онцгойлон анхаарна шүү гэдгийг бас зөвчилье гэж бодож байна. Баярлалаа. За чинь бүтэн ондрон гүшүү. За энэ Төв банкны тухай хуулийн 22-т заасан байдаг. Монгол банкны зүгээс макро зохистой бодлого хэрэгжүүлнэ гэж заасан байдаг. Тэгээ одоо арч хэрэгжүүлж байгаа энэ арга хэмжээнүүдийг харахаар хэрэглээний зээлд төлхөө анхаарад тэр нь ингээд үр нөлөө өгөөд ээ л та. Гэхдээ санхүүгийн мөчлөгт хэрэглээний зээлээс гадна бизнесийн зээл бас нөлөөлдөг. Тэгэхээр энэ бизнесийн зээл рүү чиглэсэн яг ямар арга хэмжээ авч байна? Энэ